Тэг. Чи нөгөө тайлбарлавал наашнаа сууж байгаа тайлбарлаж байж. Би нөгөө код чи аваад гэдэг шиг болох гэдэг байхгүй. Үгүй яах вэ? Ийм ингээд маршруттай хэлж байгаа шүү дээ. Хэдийг харьцах талбайд хэдэн куб харах уу гэдэг. Хэмжээг өгч байгаа тий. Нөгөө шоонот ч зөвхөн дээрээсээ давхар болохоор нөгөө оруулсан хэдэн шоот давхарлна гэж оруулсан тэр нь ингээд хажуудлынх нь юу юм бэ? Талбайд Хажуугаад руу. Тэгээд хүн ингээд энэ талаас нь харьцуулаад зүүн талаас нь шалгаж явсаар байгаа. Хөштэй хэлчихсэн байгаа. Тэгээд сүүлд нь ингээд баруун талд үзэж байгаа хэсгээ миний яасан энэ талаас харьцуулаад. Юу вэ? Энэ нэг гачин функцийг олохгүй байна те. C-гээр явуулдаг шүү дээ. Буруу юм хийжлээ. Тэгээд чи дөрвөн талаас нь хараалт болсон юм шүү дээ. Тэгээд доос ингээд дээр доороос ингээд тэгээд доор дээр болох ингээд бас өөрчлөлт орох юм. Тий. Дээр доорх чинь угаасаа шууд харагдсан шүү дээ. Ямар саад байхгүй. Өний ямар балаа юм чи юу харагдах. C тий. Зүгээр C үстэй. Зүгээр C дээр ингээд явуул. Чамаг явуулсан чи гарцсан гэж тий. Би нэг юу нэ яачихсан шүү дээ. Явуулсан юм байна. За. C++ дээр бол юм байгаад байгаа. Нөгөө нэг юу гачиж сая. Харин. Нөгөө ганцхан функцийг аваачаад юу гачиж. Ийш орж жагаад. Ийш орж болохгүй шүү дээ. C рүүгээ орж жагаад surface area гэдэг нөгөө нэг бүх програмын select all хийж байгаа ганцхан функц шин тавьчих. Энийг яаж буцаж гарах юм бол reset code. Яас. За ийм тий. C дээр цаанаасаа нэг юм өгсөн байж байгаад зөвхөн энэ функцийг бичингүүд би нэг оронд ингэж тавьчих. Ингэж. За, суугар ирдэн дээ. Суугар гэдэг юм ба 100 ингэж тэнцсэн. За, тэнцэн гэдэг чинь бүр хідэн энийхтэй суугар очиж суугар гэдэг юм. Юу явж байна. За, тэгээд дөрвөн талаас нь хараад тоолцсон гэх маягийн. Тэгэхээр энэ дээр доор бол шууд яачихна гэсэн тий. Энд нэг 3 байна. Тэгээд энэ нэг 2 3 байна. Тэгээд энэ байна ч үлээ. Тэгээд 8 юу ч үгүй 6 7 8 9. Гэхдээ угаасаа 3 версэн 3 гэдэг дээрээсээ ч 9-нүүд доороосоо ч 9-нүүд харагдаж шүү дээ тий. Тэгээд дуусаа. Дэше харсан доош харсан нөхдөд дуусаа. Зүгээр хажуу дэше харснуудаа болохоор ингээд талж юм. Орсон фоо ингээд хэдэн куб хорлон гээд оруулсан шүү дээ. Тий. Тэр ингээд талын тооцоо. Өндрийн талын уу? Энэ нь өндөр. Энэ талын тооцоо. Тий. Тий. Тэгээд ихний давхарснаас ингээд нөгөө хөрштэй харьцуулаад ингээд хасчвал айл нэг илүү байгаас ингээд асаа тооцогддог. Хөрштэй харьцуулаад хасчвал айл өндөрнийх нь гаргаж байна тий. Нөгөө нэг ингээд 70 орчны хасчвал өндөрийнх нь тооцогдож явчихна. За. Нэг ингээд хэцүүсээр яг нөгөөдөлд нь үзэж байгаа тэр нийт хэсгийг болохоор ингээд зүйл нэмээд тийм. За тэгэхээр тийм хөө кодоо харж байгаад кодыг хараад энэ шүү дээ тийм манай код эндээс гэж байгаа. Тэгэхээр энд нэг 2 давхар давталт явж байна. Энд нэг ганцхан давхар давталт, энэ ганцхан давхар болж байна. Тэгээ болцсон юм тий. 2 давхар давталт нь болохоор мөр багна. За. Хөрс мөр багнаараа гүгээд нэг нүдэрээ гүйцсэн юм биш үү тий. Энд хідэн давхар байгаа лаа гэд. Тэгээд тгээс их байвал хоёрыг нэмнэ гэж нэг юу тий. Кодороо нэг явчих. Дээдл 72. Дээдл 72-аа нэмчихлээ тий. Тэгээд дараа нь за тгээс их байвал юм байхгүй л гэж болохгүй тий. Юм байвал ингэж тоолно гэсэн. За дараа нь өндрийн нэмээд айн тэгтээ тэнцүү байвал айн ч нэг юу байна те
Айн тэгээс нэгдүгээр мөр ч юм уу те нөгөө хамгийн наадлын гадаргуу ч юм уу. Эднэрс үгтэй энэ ч юм уу те. Эний наадалт юуч байхгүй учраас гээд нэг шууд нэг юм нэмэх гээд байгаа юм байна. Тэгтээ тэнцүү байвал шууд өндрийн нэмчин ариа дээрээ. Ариа ч явахтай талбай чинь нөгөө бүгд л 1 м кубын шоонууд байгаа юм чинь өндрийн 2 өндөртэй байна гэдэг чинь хажууд тийш харсан 2 м квадрат байна гэсэн үг шүү дээ тий. Энэ наашаа цаашаа харсан аль нэг тал нь. А үгүй болвол гэдэг чинь голдоо байгаа тийм захын биш нэг тийм бүр голд байгаа байвал ариа нэг тэнцүү гэснэ. Энэ хоёрын модулыг нэмээсэн байна. За өөрийгөө тэгээд сасгана гэдэг чинь өмнөх мөрнийхөө J баган адилхан. Яг сөрөг болтой гарчдаа нэг болгоод нөгөө Хөөш одоо нэг мөр багнаа байна шүү дээ. За мөр баган дөрвсөн нэгсэн 1 3 4 энэ чинь нөгөө 3 гэсэн 3 гэсэн юм орж ирнэ. Өндөр нь эхлээд орж ирнэ. Тэгээ өргөн нь орж ирнэ. Тэгснэ энэ 1 3 4 ч нөө тоонууд те энэ яг доод тавтгаа дээр байгаа тоонууд те өндөрүүд нь те. 1 өндөртэй, 2 өндөртэй, 1 өндөртэй. Дөөнөш 1 2 1 те. Заашаа багнаараад гэж байна. А бид нар гэсэн мөрөөрөө явах гэхээр 1 3 4 гэхээр 1 өндөртэй, 3 өндөртэй, 4 өндөртэй гэдэг ингээд эхний мөр нь энэ юм байна. Бараг зүүн талаас эхлэв явж байгаа гэсэн үг те. Ингээд. Тэгээ мөрийн дугаар ийм байлаа. Явж ийснаа голын одоо жишээ нь хитгүүш мөр гэдэг. Энэ голын мөрөн дээр явж ийснаа аяа сасгана гэхээр аюул хайр ихэнтэй харьцууллаа. Аяа сасгана гэхээр өмнөх мөр те. Тэгэхээр энэ ихний мөрөө энэ 1 3 4 боловсруулж дуусчаад голын мөрөн дээр явж ийснаа яг энэ жишээн дээр авбал одоо энэ хоёр өндөртэй нөхрийг энэ нэгтэй нь хасаад ялгуур нэг гэдэг. Тэр ялгуурыг нэмчихэж байгаа юм байна. Үгүй яа тийм нэг нэмж болно шүү дээ тий. Ялгуурыг л нэмэхгүй бол эн чинь болохгүй шүү дээ тий. За тэгтээ юу юм уу? Ялгуурын нэмж гэдэг чинь энэ зөрүүг нэмж байгаа шүү дээ. Тэгэхээр энэ нэг талын тоолоод байгаа юм уу? Хоёр талын тоолоод байгаа. Нэг л талын тоолоод байгаа шүү тий. Нэг талын талбай. Одоо энэ хоёрын зөрүүг авч яана гэдэг чинь баг энэ цаашаа харцсан. Бид нарт харагдахгүй байгаа энэ болгогийн цаана байгаа. Тэр талбайг тоолоод наадлын талбай чинь юмд хаагдсан ч байж болно шүү дээ. Тэр нь гэхдээ наадлын талбай бол одоо энийг ил гарсан байгаа нь энийг бодож явах үед энэс энийг хассан модуль гэдээ бас гараал ирэх юм байна л да тий. Тэгэхээр бүх талбайнууд баг гараад ирнэ. Зүгээр тэр заашаа харсан нөхрийг шууд нэмчихэж байгаа. Одоо энэ болгогийн цаана байгаа цаад босоо ханаа руу чиглэлсэн нөхрийг наалтсан тэр талбайг шууд нэмчихэж байгаа юм байна. Тэгээд бусад наадлын шоонууд бол нөгөө өмнөхтэйгөө гээд хасаад нэмж байгаа, өмнөдөө хасаад нэмж байгаа. За хамгийн наадлын энэ гурван талбай байна те. Тэрийг нэг газар нэмж байгаа хта. Тэрийн сүүл нэмж байгаа. За тиймэрхүү юм байна. Тэгэхээр ерөнхийдөө бүх талбай гарч чана гэж бодож байна. Энэ ч юу вэ? Тэгээс ихэд хоёрыг нэмэн заа болцсон. Энэ бол цаатлын цаад талын гадаргуу биднэрт харагдах гадаргуунуудыг ингээд наадлын нөхөр халахалж гин үү гэд бодсон. Наадлын нөхөр нь халахалж байгаа мó манай нөхөр халахалж байгаа мó гэд ингээд ялгууруудыг аваад явцсан. Хэрч үү дээ. Энэ цаатлагыг шууд аваад нэмсэн. Энэ наадлын энэ хоёрын ялгуур гэдэг чинь энэний цаана байгаа нөхөр дараа нь энэнийг авч үзэж явах үедээ энэ наашаа харсан нөхрийг ялгуур гээд нэмчин. Тэгэхэд эдгээр нь сүулдэ тусдаа байгаа гэсэн. Тэгээ 1 2 4 гэсэн нөхдүүд сүулд нэг нэмэгдэх юм байна. Бүр энэ хоёр давхар давталтын гадаа нэмэгдэх юм байна тий. За энэ юу ч үлээ J-д за. Нөгөө нэг юу байна тий. Цаанаа наалтсан нөхдүүд тий. J0 гэдэг чинь багны дугаар 0 гэдэг чинь манай мөрүүд ингэж явж байгаа. Нэгдүгээр мөр багны дугаар 0 гэж наатлын доош харсан T өсөх шиг нөхдүүд тий. Тэрний нөгөө наашаа харсан энэ дөрвөнүүдийг тоолж байгаа юм байна. Тэгэхээр эн чинь нэг геометр дээр байдгаар бол энэ ста яг наашаа харсан нүүр нь байдаг бах тий. Энэ юу ч гэдэг энэ тусдан тоол нь ийшээ харсны тоол чинь цаатлан за. Тэгэхээр x-ийнхаа дагуу гэх юм чинь x хэрэг яаж зурдаг вэ марчиж. X-ний баг энэ байдаг бах тий. X тэнхлэгний ишээгээ z-ийн дээшээгээ y-ний ишээгээ гэвэл энэ y-тэй перпендикуляр хавтгайг
бодоод тэгээ цаашаа ингэ явчих юм. Тэгэхээр нөгөө нэг эхний давталтаар бол нөгөө нэг наан цаана байгаа юу лээ гадаргуунуудыг бодоод байна те иймэрхүү ч юм уу цаана ингээ харагдгаа байсан гадаргуунуудыг нэмээд а дараа нөгөөх нь энэ наашаа харцсан те энэ нэг эдрийг шууд тоолоод захих гэж тоолоод дараа нь энэний нөгөө тал те тэр мөрүүдийг ижтэй энэний нөгөө тал авах энэ авчлаа тэгээд энэ хоёрыг хасахаар өндөр нь эртгиймч 0 гараад тэгээд юуж гарахгүй те тийм аа гин за ингээ хоёр баа тоолцсон юм байна болж байна нөгөө том курсын ах чинь төрөвчлэн акт юу гэсэн хэрэг зүгээр нэгөр гүүгээл хоёр хэмжээстэй те мөр багнаар нь гүүгээл тэгэл баг болгон дээр очсноо баган дээр очих болгондоо нөгөө нэг урд хойд баруун зүүн ингээ дөрвөн хөштэй ялгуурыг олоод нэмээд байсан гэсэн юм ярьсан. Гэхдээ чиний хэлв юу юм байна? Дөрвөн тишээ нэмэхээр чи нөгөө давхурдаад унах бах те. Ачи болохоор ингээд нэг хязгаарыг өөрөөсөө шууд тусгай нөхцөлгээд 0-тэй тэнцвэр гэж тоолж байгаа үлцэн ингээд олсон чи яг л гайгүй гарах юм байна. Тэгэл тэнцээд байна шүү дээ тий. За энэ тэгээд x1 тэнхлэгийн дагуу энэ нөгөө тэнхлэгийн дагуу тоолцсон баг яг адилхан захтаа байвал ингээд шууд тэр нөгөө өндрөө нэмчин. Энд чи тэгтээ энийг биаш гайхад энэ талбайг шууд ингээд нэмчиндээ энэ гурван элементээр ирэхээр нэгдүгээр багных юм байна гэд ингээд энэ дээр нэгийг энэ дээр хоёрыг энэ дээр нэг нэмчин. Дараа нь энэ голын юм дээр очсноо энэ хоёрын ялгуур гээд ч юм уу явах юм те. Ялгуур. Тэгээ нэг цааталт нэг юм баг шүү дээ. Энэ нэг өндөр 4-гээ цаашаа харцсан. 3 4. Тэрийг бүр сүүл нэмж байгаа. Нэр энийг ч гэсэн сүүл нэмсэн дээ. Энэ 4-тэй 2-тэй 1-тэй сүүл нэмсэн даа. Тэгээд явчингууд тэр нэг тийм л хоёр хэсэг талбай болчиход байгаа юм шүү дээ те. Энэ нэг юм байна. Ингээд 2-тэй 1-тэй 2-тэй 4-тэй гэдэг ийм талбай. Цаана нэг ингээд 4-тэй 3-тай 4-тэй гэж цаашаа харцсан. Энэ ханд наалтцсан. Ийм хоёр талбай бол үлдчихэж байгаа юм байна. Үлдчихэж байгааг нь явахтай. Үлдчихэж байгааг бол тэгэл яач юм л да. Үлдчихэж байгааг бүр давталтын гадна талд энэ байна те. Тоолсон юм байна. 0-оос багнуудын тоог хүртэл багнаг үлээ. Багнууд гурав. Хамгийн дээдлийн баг. Хамгийн дээдлийн мөр гэсэн үг те. Хамгийн одоо сүүлийн мөр гэж аах шиг байна. Хамгийн сүүлийн мөрний буюу нөгөө нэг энэ шүү дээ. Энэ мөрний өндрүүдийг наадлын энэ улаан көтөг олж байгаа гэх юм бол өндрүүдийг аваад нэмээч. Нөгөөх нь хамгийн сүүлийн багны чигүүртэй нэгийг хасаж штэ 0-оос гэж байна. Нэмсэн. Тэгээ ингэ. За айгүй нарийн сайхан тооцсон байна. Тэнцсэн байна. Энэ дээр юм смайл биш байна. Заагаа болцсон юм байна. Янз бүрээр бодож болно да. Энэ ханд ажиггүй сая алдаа малтаагүй тооцоолсон байна. Ер нь зарим бодлого юм амар ядаргаатай заваа мөртлөө сайн ямбаа хийгээл тэгэл болчиход байгаа юм л да. Харин зүгээр нэг юм байна. Яг нэмж хэлэх юм ингэж болох юм байна. Хаан ч үлээ нэг 0 яваад байгаа шүү дээ. Энэ минь те 0-тэй тэнцүү бол нэг юм хийгээд тэнцүү биш бол ингэ яваад байгаа. Энэ дээр яг ингэж болох юм л да. Энд чинь ингээд хоёр салаалчаад байна шүү дээ тий. Нэг бол ийм тамигаар нэмэгдэл, нэг бол энэгээр нэмэгдүүлнэ гэдэг. Энэ нь болохоор нөгөө нэг одоо юу гэдгийг өмнөх мөрийнхөө гэдэг. Одоо эн чинь энэ нөхөр явж байгаа хоёр өндөртэй нөхөр явж байгаа өмнөх мөрийн энэ нэгээсээ хэр зөрөөтэй байна гэдэг цаатлын талбайг болж нэмээд байгаа шүү дээ. Тэгвэл жишээ нь энэ 3 өндөртэй байлаа. Энэ 3 өндөртэй нөхрийн цаашаа харсан талбайг нөгөө 0 дугаар мөр байна гэд шууд 3-аар нэмж байгаа шүү дээ. Тэрийг бас яг саяных шиг нөгөө нэг юмнаас нэг юмыг хасаад тий. Тэгээд 3 гаргамаар л байна л да. Өөрөөр 3-аас 0-ыг хасаад 3 гаргachвал их гоё болчих гээд байна л да. Улам гоё болно код чинь тий. Ягаад тэгэхээр энэ дээр ингэ байхгүй. Энэ if байхгүй болоод дан ингэж бодмоор. Тэхийн тулд яг тэгэхээр буруу бодож шүү зүгээр яхаа. Тэхийн тулд нэг өөрчлөлт хийж болох нь бүр өөр болгон дээр байгаа. Энэ дээр чи энэ ч бараг гоё таарах юм. Ингэж ч болох байхгүй юу? Нөгөө нэг эдгээр чин нэгээс эхлээд аваад 0-оос эхлээд аваад нэг юм массив байгаа шүү дээ. Нөгөө нэг массив энэ 0-оос эхэлж байгаа юм л да. За яа. Эднийг уншихтаа ч юм уу нэг үед нэг зөөгөөд нэгээс эхлүүлж хаяад. Тэгээд энэ цаана ийм 0 дугаар мөр гэдэг 3 0-ыг тавьчихвал. Хоосон тий. Гараараа албаар. Тэгэх юм бол бид нар зүгээр энэ нэгээс хасхан тэр нөгөө 0-ын хасаад нэг гараад энэ 3-аас 0-ын хасаад 3 гараад те энэ 4-өөс 0-ын хасаад бас 4 гараад гээд нөгөө томьёо маань салаалахгүйгээр
ингээд нэг болчих واخгүй. Энэ if-нүүд алга болно гэсэн. Хэрвээ жоохон санахаа зарчвал энэ хэсэг алга болол тий. Энэ хэсэг алга болол энэ хоёр томьёо хоорондоо жоохон өөр юм байна тий. Тэгвэл энэ хоёр томьёо л явж байгаа. If байхгүй. За энэ бол яг энийг арилгаж болох юм байна л да. Энэ бол угаасаа ойлгомжтой тий. Энд чинь нөгөө тий дэд доотлохыг нэмж байгаа. Гэдэг тэгээд байж байгаа. Энэ гэхдээ яасан хаашийн хоёроор нэмж байгаа тий. Хоёроор. Энийг бас ифтж яхаар энэ одоо ингээ яг тэнцсэн бодолтой. Гэхдээ яг гинт нөгөө цаад хүмүүс нь амар сервер дээр хугацааг нь аюу нарийн бариад хугацааг нь багасгаад ингээд дуунал энэ бодолтгүй байгаад ээж магадгүй. Тэгэхээр яг хэрвээ хугацааг нь арай багасгыг гэвэл энийг авч хаяад татлаасаа авч татлаа гадна энэ дээр нөгөө нэг хэдийг үрчгнэ дээ. Тэдийн квадрат гэж бид нэр ярьж штэ. Энэ Rawls-ын тоог, Columns-ын тоогоор үрчүүлээд тэрийг үрчгэн хоёр л үстэй тий. Нөгөө давталт болгон дээр нэг юм шалгаж байгаа ч нийлбэр нь тодорхой учраас шууд энийг үрчгэн хоёр гэдэг ингээд биччихвэл бас арай хурдан ихсэх юм шүү. За. Тэгэхдээ яг нарийн ажиллагаанууд хэрэг бүр аимшигын бодлого байгаад энэ зүгээр ингээл бодлого юм л да тий. Дундаж бодлого. Тэгээд тэр нь бүр янз бүрийн нөгөө нэг алгоритм зөв мөртлөө ингээ яг програма бичихтэй бас ингээд энэ тэнд илүү тутам хийчихвэл яагаад гэж байна. За энэ код ингээд болсон. Энэний бичлэгийг ингээд тавьжаа. Өнөөдөр чинь одоо үлдсэн хэсэгт нэг